Сүслэн өргсөн цацалтан цулаа дээр минь сүүн зам болон тогтжээ. Би таныхаа бүйд төөрөө нүгүй. Эмтэрч ишилсэн үгс чинь зүв буруугийн дунд оломийг минь чангалжээ. Би чинийхээ бүйд сэвтээ нүгүй. Энгэртэй сүүн горих зангилсан ичий минь, инээхтэй дун чимэг хөвчилсэн гэргий минь, энэрэл минь, би сүүтэй уулын хормой төсчээ. Би дуутай талын энгэрт эрхэлжээ. Ижий минь, таныхаа наран жаргахаас өмнө энэхсүү, энхри минь, ханийхаа насан залууд ичилсүү. Насан шингэрч зүсэн сүүдэртэд, өвгдийн отсон зүгт өөрийгөө өдөр өдрөөр ойртож буйг мэдгч, намайг л мөнх амьдрах юм шиг бөөцөлөх, бусдын нүглээс эмээхч, өөрийн үрээс үл ичих, бүдэрсэн чулуу бүрийг минь буцаж харихтаа аваа дотох юм шиг хормойлох ичий минь. Өслөөс бэргэгч өөрөөс минь үл цэрвэх, хорвоогийн удам ханийн тэмрэлтээс мөчтгөн санагдах дээлийг минь бүтэн ороох үйс, дэлхийг бүсэлсэн чинээ сэтгэх хань минь. Махнаас нь мах тасалж, цуснаас нь цус асгаж төрөөд, нулимсүү хоёр орт нь умдаалж явдгаа бодоод нүглээс холдомгүй би. Төрхийн цагт биеийн минь бохирыг, өсөхийн цагт бодлын минь буртгийг, өдлөхийн цагт үйлийн минь буцрыг, үхэхийн цагт амьдын минь барцдыг их хүн л угаана. Эхнэр хүн л ариусган. Гэвээс салих сүүдэргүй байдаг шиг, цуснаас сүү нүрдтгүй шиг, үг минь, хайр минь үнэн байх болтугай. Хичээй. Өршөөгөрөө ичи бурхан минь, өршөөгөрөө ижил сэтгэл минь. Үг минь хүйтэн аваас голгүй хөлдөх, үйл минь үнэн аваас галгүй часах. Цэх гişгэд жаргаж, цэцгэс үзээд цингэх бүсгүй хүн. Бодонд орчлон тэр чихтэн их хүн, эмэгтэй хүнээс бүтмөй. Энэ биеиг минь, эр хүнийг өршөө. Хөршөөрөө.